Bueno. Sí. Oh, Samuel, ¿cómo estás? ¿Qué chonte eres? Bien. ¿Ya, ¿dónde te corrigí? ¿Sabes cómo se nota? Oh, ¿ya? ¿Ya, qué tal? Ah, hola, ¿cómo estás? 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 Эх, нэг зэрэг хэлсэн мэдчилгээг дамжуулж өгөх гэсэн. Та хүлээн авсан сонсох боломжтой байна уу? За, байна тэ. За, хүлээх нэрээ нэг 5 минут болох юм. Та гар утсаараа сонсоход болно аа. Аха. За, тэгвэл дамжуулж өгөө тандаа. Юуны өмнө хамгаас хайртай найз та. Энэхүү сайхан өглөөний мэндийг хүргэе. Миний найз сайхан амарсан нь ховрхон ховь заяагаар хорвоод мэдэлсэн. Хосхой сайхан өдрийн баярын мэндийг хамгаас хайртай найз та хүргэж байна. Жаргал зовлонгоо хуваалцахад, жаргалтай мөчгүүдэд дурсахад, чавар хорогцсон ертөнцийг жаргалаар сольсонтой тэнцүү. Жил жилийн ухаанд дурсан саргалзаж байдаг. Чаахан багдаа нөхөрлсөн найз минь сайхан найзаараа үргэлж бахархаж явдаг шөө. Чамдаа өөртөө хүсдэг хамгийн сайхан мөгдийг өсөй. Миний найз өссөн би ирүүл байж, эрхэлсэн ажлаа нь манлайлж явах бол тухай. Асаасан гал надад өллөн бадарч амьдрах орчин нь үргэлж жаргалаар болох бол тухай. Ухаалаг сайхан найз та хязгааргүй хайртай шүү гэд мотив амтлагийн дуулсан найз хэмээх сайхан дуух танд зориулсан байгаамаа. За, баярлалаа. За, баярлалаа. А найзынхаа танд зориулсан дуух сонсоод эргэж толбогдё. Та утсаа битгий салгаарай. За. Чирсэн дурсан жанд минь мөнхөрсөн найз минь Хорн чамдрахын үнэн дүр чи юм бол Хойлтай дэлхийд чамтай хамтаа хохма Найзаа гэж дуудах үнтэй дээ би Найзалж явах зүрэг сэтгэлдэх Өнөөдөр төрсөн өдрөнд дохиож байгаа хамгаас хайртай за мөнх насандаа төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе. Насан туршийн амьдралаа хамт тоолоохоо хамгаас эрхэм найздаа гзгаагүй хайртай юм шүү гэд хайртай за энэ ч тамаас нь л гэсэн мэдчилгээг дөнгөж завь төрөгч дууслаа. Зэрэгэд холбогдё барав. Бат.
За тэгэхээр бид нээр бас өвчлөг болоо үлдэхийн энэ хүмүүчөд таньда найстай хандаад хэлхүүг байгаа болоо. Найстай хайртай шүү, үргэл дандаа тусч дэмжсэн баярлаа. Найстай эрүүлэн хийх хүсэл та өөр хэлсэн байхгүй дээ. За тэгэлгүй яхаа. Хоёр хоног хөрлөлт болон таних амьдралд ч бас энэ ургагийн хамгийн сайхан мэдээг хүсэе. Амьдрал над шаргалаар дүүрэн ажил уулсан үргэл бүтэмжтэй байхыг хүсэн гэрээ өдрийг сайхан өнгөрүүлээрэ. Баяраа сайхан тэмдэглээрэ та. Баярлаа. За маш баярлалаа. За баяртай өдрийг сайхан өнгөрүүлээрэ. За. Happy birthday to you. Happy birthday to you. Happy birthday, happy birthday. Happy